Профессор багш нар, оюутан суралцагч та бүхэнд Монгол Улсын их сургуулийн 73 дахь хичээлийн жил 2015-16 оны Эрдмийн их баярын мэндийг хүргье. Монгол Улсын эрдэм мэдлэгийн ууган уурхай Монгол Улсын их сургуулийн оюутны чөлөөт сонголт хийх боломжийг өргөтөн чанартай боловсрол эзэмшүүлэх чиглэсэн хөтөлбөрийн болон бүтцийн томоохон өөрчлөлтийг эхлүүлж судалгаан зориулсан их сургууль болохыг зорж хөгжлийнхөө шинэ хуудсыг нээсэн цаг саяхан. Энэ хөрсөн дээр хөгжин үржлэх Монгол Улсын их сургууль орчин үеийн дэлхийн шилдэг их сургуулиудаа хөл нийлгэн алхаж чадна гэдэгт бид бүрэн дүүрэн итгэлтэй байдаг. Аливаа их сургуулийн хөтөлбөрийн өр үгээж, чанар чансаа, тухайн сургуулийн профессор багш нарын эрхэлж буй судалгааны төвшин, шинжлэх ухааны ертөнцид хүлээн зөвшөөрөгдөж байгаа байдлаас нь хамаардаг. Үүнийг шүнс болгож Монгол Улсын их сургууль өнгөрсөн хичээлийн жилийг судалгааг дэмжигчд болгон зардаж, багш судлаачдынхаа судалгааны ажлыг дэмжих чиглэсэн санхүүжилт хөрөнгө оруулалтыг эрс нэмэгдүүлсэн. Үүний дотор дээд улсрлын шинжлэх хөтөлбөрийн шугамар болон Монгол Улсын засгийн газраас хөрөнгө оруулалт хийж, судалгаа шинжилгээний ажлыг орчин үеийн төвшөнд эрхлэн гүйцэтгэх 10 лабораторийг энэ төслийн хөрөнгөөр улсын төсвийн хөрөнгөөр 7 лабораторийг шинээр болон шинжилэн байгуулж, сургуулийн өөрийн болон манай судлаачдыг дэмжигчдийн санхүүжүүлсэн 166 судалгааны ажлын төсөв зардал нь 4.4 тэрбум төгрөг төрсөн Монгол Улсын их сургуулийн судалгаа шинжилгээний ажлын цар хүрээг бэлтгэн харуулж байгаамаа. Өнөөдөр манай сургуулийн багш нар боловсрол мэргэжлийн тасралтгүй ахиулан чамбааруулж буйн дотор сүүлийн 10-аад жилийн дотор өндөр хөгжилтэй орон дэлхийн нэр хүндтэй их сургуулиудад докторийн зэрэгээ хамгаалж, гадаадын эрдэм шинжилгээний байгууллагад ажиллан эрдмийн охийг цуглуулж ирсэн 160 гаруй залуу багш нар эргэж Монгол Улсын их сургуультай ажиллаж байгаа нь энэ сургуулийн эрдмийн өсөн нэмэгдэж байгаа чадварыг бэлтгэж байгаамаа. 2014-15 оны хичээлийн жилд Thomson Reuters-ийн бүртгэлтэй сэтгүүлүүдэд Монгол Улсын их сургуулийн багш нар 53 өгүүлбэр нэвлүүлсэн Монгол Улсын хэмжээнд хамгийн олон эрдмийн бүтээл туурвсан үзүүлэлт болж байгаамаа. Үүний дотор олон улсын эрдэм шинжилгээний хамгийн нэр хүндтэй Science сэтгүүлд Монгол Улсын их сургуулийн анхны бүтээл нийтлэгдсэнийг баяртайгаар мэдээлж байна. Манай эрдэмтэн багш нар өнгөрсөн хичээлийн жилд патентын болон оюуны өмчийн 8 мэдүүлэг гаргасан байна. Цаашд судлаач багш нараа доктортой дэмжиж, тэдэнд олон улсын түвшин чанартай судалгаа хийж үр дүнгээ эрдэм шинжилгээний эргэлтэнд оруулах, инновацийн бүтээгдэхүүн болгохын шаардлагадах дэд бүтэц санхүүгийн орчинг тасралтгүй сайжруулах зорилтыг Монгол Улсын их сургуулийн удирдлага өмнөө тавин ажиллаж байна. Монгол Улсын их хурлаас 2015 онд баталсан төрөөс боловсролын талаар баримт бодлого тусгасан боловсролын хөгжлийн стратегийн дагуу боловсрол соёл шинжлэх ухааны яамнаас 2015-16 оны хичээлийн жил дээд боловсролын хөгжлийг үндэслэх тодорхой зорилтуудыг дэвшүүлсэн. Энэхүү зорилтыг Монгол Улсын их сургуулийн шинжилэл өмнөх жилүүдэд хийсэн ажлын үр дүнтэй уялдуулан 2015-аас 16 оны хичээлийн жилийг оюутны хөгжлийг дэмжигчд болгон зарлаж байна. Энэ хүрээнд бид юуны өмнө оюутны үндсэн эрх ашигт нийцүүлэн хөтөлбөрөөр тасралтгүй сайжруулах механизм бүрдүүлж, түүний чанар үнэлгээг сайжруулан олон улсын магадлан итгэмжлийн стандарт шаардлага хүргэх, оюутны дадлагжих, мэрэгжих нөхцөлийг бүрдүүлэх, хөдөлмөрийн зах зээлтэй холбогдох гүүр бий болгох, оюутан зориулсан цогц үйлчилгээг бүрдүүлэхэд тухайлан анхаарах болно. Өнгөрсөн хичээлийн жил Монгол Улсын их сургуулийн оюутнуудад зориулсан 11 төрлийн тэтгэлэгт 302 оюутан хамрагдсан. Энэ хичээлийн жил шинээрэлсэн оюутнуудын хувьд тэдний сонгосон сургууль эрсдэлтийн шалгалтанд үзүүлсэн амжилтыг нь үндэслэн төлбөрийн хөнгөлт үзүүлэхийн гадна сургуулийн нэрмж тэтгэлгийн сангийн хэмжээг 200 сая төгрөгт хүргэх болно. Судалгаа шинжилгээний ажил, сургалтын зохион байгуулалт оролцох магистр докторийн оюутнуудад зориулсан ассистентшипийн нэр төрөл тоо хэмжээгч нэмэгдүүлэх зорилтыг тавьж байна. Монгол Улсын их сургуулийг дэмжигчдийн дэмжлэгийг зохион байгуулж, төсвийн их үүсвэрийг солонгоруулахад бодиттой дэвшилт гаргаж, өндөр хөгжилтэй орнуудад боловсрсон судлаач багш нарын хүчин чармайлтыг төвлөрүүлэн оюутнуудад илүү
өргөн боломж олгох зорилготой Center of Excellence буюу Honors College төслийг сургуультай хэрэгжүүлж эхэлнэ. Манай сургуулийг 1997 он төгсгсөн хэсэг залуус нэгдэж Монгол Улсын их сургуулийг дэмжих тусгай санг 53 сая төгрөгөөр байгуулсныг бусад дэмжигчид нь уухайлан дэмжиж байгааг өнөөдөр та бүхэндээ мэдээлэхэд таатай байна. Эрхэм үндэс очид эрдэмтэн багш нар, оюутан суралцагчдаа энэ хичээлийн жил Монгол Улсын их сургуулийн 5 бүрэлдэхүүн сургууль Завхан, Орхон аймаг дэх салбаруудад нийтдээ 2590 оюутан шинээр элсэж манай эрдмийн хамт олонны игнээг тэлж байна. Монгол Улсын их сургуулийг сонгож эрдмийн их талаад гараагаа эхлүүлж байгаа шинэхэн оюутнуудаа болон үргэлжлүүлэн суралцж байгаа оюутнуудаа Монгол Улсын их сургуулийн хамт олонны нэрийн өмнөөс сурлагын өндөр амжилтыг хүсэн өрөөё. Эрдмийн хэдийг захиж хөгжлийн галыг бадраацгаая. Баярлалаа. Олон багш нар олон улсын нэр хүндтэй сэтгүүлүүдэд тэрэн дотроо сайн сэтгүүл бүтээлээ нийтлүүлсэн. Энэ олон багш нарын дундаас шилдэгийг сонгох бол бас амаргүй ажил. Гэхдээ олон улсын хэмжээнд эрдэмтдийн бүтээлийг бүртгэдэг өөрийн системтэй. Энэ системд бүртгэгдсэн бүтээлийн тоогоор нь үндэслэн өнгөрсөн хичээлийн жилд хамгийн олон бүтээл төрөвсөн профессор Болдгэвд оны шилдэг судлаачийн шагналыг гардуулж өгөх эрхэм хүндтэй үүргийг гүйцэтгэе. Болдгэв профессорыг дайсан авъя. За баяр хүргэе. За баярлалаа. Энэ шагнал бол одоо бас тодорхой мэрэгжлийн хүрээнд тодорхой хүмүүс одоо энэ жил хэн авах вэ гэж бас одоо харж байдаг ийм нэр хүндтэй уламжлалт болсон шагнал юм аа. Тэгээд энэ шагналыг бол одоо хувь хүн дэш бүтээл олгодог шагнал гэж ойлгож байгаа. Тэгэхдээ бүтээлийн цаана бол хувь хүн байгаа, судлаачдын баг байгаа. Энэ судалгааг бол дан ганцаараа хийж гүйцэтгэдэггүй. Тийм учраас тэр багийн нэрийн өмнөөс би энэ шагналыг бол хүлээж авч байна. Тэгэхдээ тодорхой хэмжээнд сүүлийн хэдэн сар одоо энэ сургуулийн одоо удирдах ажлыг хийж яваа, удирдах албан тушаалыг хашиж яваа хүний хувьд энэ шагналыг дагалддаг мөнгөн шагналыг бол их сургуулийнхаа эрдэм шинжилгээ инновацийн үйл ажиллагааг дэмжих чиглэлээр одоо зарцуулаасай гэж хүсээд энд үлдээе гэж шийдсэн. Тэгээд энийг одоо миний одоо хамтран ажилласан хүмүүс бол дэмжих бах, татгалзахгүй байх гэж бодож байна. Харин энэ цомыг бол хүлээж авъя гэж бодож байна тийм ээ. За баярлалаа. За манай оюутан залуу сайн анхааралтай сонсороо и нэрсэг дуудыг аврыг бүлгэлийн дайснаа өрж байна. За шинжлэх ухааны сургууль Баат бүгийн мөнгө хоёр эдийн засгийн он сургуулийн оюутан дэлгэр заяа банк менежмент Байрны ухааны салбар сургуулийн оюутан Герман Дуржийн Батмөнх онцлог ярьсан бод. За баярлалаа. Ухааны сургууль Антмөрийн мөнгө хоёр эдийн засаг хэрэглээний шинжлэх ухааны инженерийн сургуулийн оюутан Бабад амын баяргүй. Мөн сургуулийн оюутан Масангийн Хорхоо. Улсын харилцаа Гэминдогийн Бодор. Нийтийн удирдлагын сургууль хэрэглээний шинжлэх ухааны инженерийн сургуулийн оюутан Амар жаргалын Батбаяр. Шинжлэх ухааны сургууль Загцруугийн Баасан Дорч. Улсын харилцаа Батбаяр Игцүү. Шинжлэх ухааны сургууль Мөнхөдийн Монтбаяр. Энэ ийхүү
оюутнууд Монгол Улсын их сургуулийн хаан нэрмжид тэтгэлгийг хүргэж байна. Баяр хүргэе. Манай одоо бусад оюутан залуусаас за нэрмжид тэтгэлэг авсан залуус маань бүгдээрээ зогсож байна. За бүгдээрээ дурсгалын зураг авах байх шүү. Манайхан ч гэсэн бас манай тэтгэлгийн оюутнууд за манай оюутнууд тэтгэлэгтэй болцсон. Тэгээ жоохон доошоо суучих. Доошоо суу. Тэгэхгүй бол багш нарыгаа хаагаад тахш байна. За зурагч байгаа юу? Одоо тэргээр зүгээр зөндөө олон улсын зурагч зогсож байгаа байна шүү дээ. За баярлалаа. Залуустан сургуулийн өндөр амжилт хүсье. За одоо ингээд Алин Даамн Улаанбаатарын иргэн Эрдэнэгийн наран цэцэг Ядадын олимпиадад мөн тэргүүн барьжсэн. Мөн Улаанбаатарын иргэн Алдан үеийн Ануужин нийгмийн тухай мэдлэгийн олимпиадад мөн нэгдүгээр барьжсэн. За Улаанбаатарын иргэн Өсгийн Ожир бүрүү Монголын сайхан бичгтэн олимпиадад нэгдүгээр барьжсэн. Мөн Улаанбаатарын иргэн Баттулгын төгөлдөр физикийн олимпиадад 2-р барьжсэн. За Гоёлтай аймгийн иргэн Болдын номин нийгмийн тухай мэдлэг энэ тухай олимпиадад 2-р барьжсэн. За мөн олимпиадад 2-р барьжсэн Сэлэнг аймгийн Ариад Соёлбаатарын Соёлмаа мөн энэ тухай олимпиадад 3-р барьжсэн. Улаанбаатарын иргэн Азуурын Тэмүүлэн Завхан аймгийн иргэн Шадарвадын Бэлгэр даваа энэ хүү олимпиадад 3-р барьжсэн энэ хүү их сургуулийн тэтгэлгийг авах болцлыг хангасан байна. Нийт оюутан залуустай баяр хүргэе. За энэ ч нөгөө хэмжээ тэгэхгүй баг тэтгэлэг гэхээр динэж байгаа юм шиг харагдах юм байна шүү. Баярлалаа залуустай. Сургуулийн өндөр амжилтыг хүсье. Сүүлийн ард нууцчаад. За энэ жил ер нь 2 жилдээ бол биднээс сайн мэдж байгаа. Их сайхан төгөл явуулж байгаа. За хэрэг. Хойцон сургууль. За нийгмийн ухааны салбарын сургагч Дорж Болмын Эксүх. Мөн одоо сургуулийн сургагч Баатарын Амар Жаргал. Ёсор тонтой. Үнэн шудраг. Хүндэг энэрэнгүй. Экоронч бие хүн болон төлөвшиж мэдлэг чадвар сэтгэл зүрхэн экорныхон хөгжил дэвшид хамгүй зориулсан эрдэм багш нар гэрэл найз нөхдөйхөө өмнө амдрайлан тангаргалый шинэ жилийн нээлт маань эхэлж байна. Хүрэлцэн ирсэн багш сургууль хүмүүжүүлэгчид, хүндэт зочид, оюутан залуусын төлөөлөл та бүхэндээ талархлаа илэрхийлье. Оюутан одоо залуус та бүхэндээ сургуулийн өндөр амжилтыг хүсэн өрөө. Ингээд хичээлийн анхны одоо хонхыг дуугаргано хэмээн. За би одоо сонгочих гэж бодож байна. Манай энэ охин хэм блэ? Нааш хараад. Тэр байна. Бас хосоороо. За манай багш нар баяр хүргэж бас энэ төл үзүүлж байна. За манай тэтгэлэг хамрагдсан оюутнуудын төлөөл анхныхоо хонхны дуу одоо дуугарж байна.
За баярлалаа та бүхэндээ.